Сайн байна уу? Би анагаах ухааны сургуулийн 3 дугаар курсын оюутан байна. Танд өнөөдөр зүрх судлалын онцлог хийх юм аа. Та бэлэн байна уу? Бэлэн байна. За, танд одоо илэрч байгаа ямар нэг зовиур байна уу? Одоо дэлгэсэн зовиур байна. За, тэгвэл үзэлтээ эхэлье. За, та аль болох тухтай тайван сууж байгаа. За, та гараа дээш өргөж байгаарай. За, тэг эргүүлээрэй. За, буцаан. За, болсон. За, хумхангаа онгойлгоод. За, энэ гарыг болгож байгаа. За, одоо таны даралтыг үзье. За, толгойгоо цааш нь эргүүлнэ. За, одоо буцаад нааш нь эргүүлнэ. За, таны энэ дээр ямар нэгэн эмзэглэл байна уу? Эмзэглэл алга. За, тэгвэл одоо дарлаа шүү. За, одоо таны нүдний салалтыг үзье. За, амаа анааж байгаарай. Хэлээ дээшээ тагнаа руу надаа. За. За, энэ гараа өргөөрэй. Нөгөө гараа өргөөрэй. За, алсан. За, би одоо таны зүрхийг чагнана. Жоохон хажуу тийшээгээ талаад дээр гаргаж байгаа. За, гүнзгий амьсгалаа гаргаарай. За, зүгээр хэвийн амьсгалаарай. Та жоохон пүхэн сууж байгаа. За, гүнзгий амьсгалаа аваарай. Дахиад гүнзгий амьсгалаа аваарай. За, жоохон пүхээгээ суугаарай. Ард талаас нь чагаад. За, гүнзгий амьсгалаа гаргаарай. Дахиад гүнзгий амьсгалаа. За, би таны одоо хаван байгаа хэсгийг үзээд тэгээ үзлэгээ дуусгая. За, өмдөө жоохон дээшлээ. Нөгөө талаас дээшлээ. За, одоо ингэ үзлэгээ дууслаа. Та хувцас өмсөж болно..